Learning with Emily сувагт тавтай морилно. Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ? Өнөөдөр бүгдээрээ эх шиг долоон үсгээ сурцгаая. А үсэг. А үсэг. Алим гэдэгт ордог А үсэг. Аалз гэдэгт ордог А үсэг. Аяга гэдэгт ордог А үсэг. А, Э үсэг. Э үсэг. Элбэнх гэдэгт ордог Э үсэг. Ээж гэдэгт ордог Э үсэг. Эмээ гэдэгт ордог Э үсэг. Э. И үсэг. И үсэг. Ишиг гэдэгт ордог И үсэг. Индүү гэдэгт ордог И үсэг. Ирвэс гэдэгт ордог И үсэг. И үсэг. А. А үсэг. Ор гэдэгт ордог О үсэг. Онгоц гэдэгт ордог О үсэг. Од гэдэгт ордог О үсэг. А. У үсэг. У үсэг. Уул гэдэгт ордог У үсэг. Унага гэдэгт ордог У үсэг. Утас гэдэгт ордог У үсэг. Өө. Өө үсэг. Өө үсэг. Өндөг гэдэгт ордог Өө үсэг. Өвс гэдэгт ордог Өө үсэг. Өмд гэдэгт ордог Өө үсэг. Өө. Үү үсэг. Үү үсэг. Үнэг гэдэгт ордог Үү үсэг. Үүл гэдэгт ордог Үү үсэг. Үс гэдэгт ордог Үү үсэг. Үү. Одоо бүгдээрээ үсгнүүдээ дахин нэг давтацгаая. Нэгэн ах алхаж явахдаа бүдэрч унаад аа гэж орилсон. Тэр ахын алхаж байгаа хөлтэй төстэй А үсэг гэж цээжлээрэй. А үсэг. Э үсэг. Шөнө болж сар гарангуут ээж нь чамд ээ бүүвээ, ээ бүүвээ гэж дуулж өгдөг. Тиймээс сар шиг хэлбэртэй Э үсэг гэж цээжлээрэй. И үсэг. Зайрмагны печень дээрх зураастай ижил И үсэг. Зайрмаг маш хүйтэн байсан болохоор чи И ти ти И ти ти гэж уулга алдаж идсэн. О үсэг. Шүдээ угаахдаа амаа томоор ангаалгаад оо гэж хэлээд шүдээ угаадаг гэж цээжлээрэй. У үсэг. У үсэг шиг хэлбэртэй аяганд ундаа ууж байна гэж төсөөлөөрэй. Ундаа уудаг аягтай төстэй У үсэг. Өө үсэг. Чи өндөг барьж явж байгаад өндгөө унагаагаад голоор нь хагалчихаад өө гэж уулга алдаад алдсан гэж цээжлээрэй. Хагарсан өндөгтэй төстэй Өө үсэг. Үү үсэг. Үү үсэг шиг төстэй замаар тоглоомын машинаараа үүн үүн гэж тоглож байна гэж цээжлээрэй. Одоо бүгдээрээ үсгнүүдээ тааж тоглоцгооё. Энэ дотроос хагарсан өндөг шиг Өө үсэг хаана байна? Хагарсан өндөг шиг Өө үсэг. Тийм ээ, зөв байна. Өө үсэг. Сар шиг хэлбэртэй Э үсэг хаана байна? Сар шиг хэлбэртэй Э үсэг. Маш сайн байна. Зөв таалаа. Алхаж яваа хөлний дүрстэй ижилхэн А үсэг хаана байна? А үсэг. Сайн байна. Шүдээ угаахдаа оо гэд амаа ангаалгаад угаадаг О үсэг аль вэ? Маш сайн байна. Зам шиг дүрстэй тоглоомон машинаараа үн үн гэж тоглодог үү үсэг хаана байна? Зам шиг хэлбэртэй үү үсэг. Зөв таалаа. Баяр хүргэе. Ундаа уудаг аяга шиг хэлбэртэй өө үсэг хаа байна? Ундаа уудаг аяга шиг хэлбэртэй өө үсэг. Сайн байна. Хамгийн сүүлд нь зайрмагны бичээн дээрх байдаг шиг дүрстэй и үсэг байна. Өнөөдөр хамтдаа эгшиг долоон үсгээ суралцсан хүүхдүүддээ баярлалаа. Дараагийн бичлэгээрээ уулзацгаая. Баяртай.